Монгол Ардын намын тоглоомын төслийн тоглогчд байхаа одоо болио. Одоо хангалттай. Одоо өнөөдрөөс хэд ардчсан намын үндэсний бодлогын хороо асуудлыг гартаа авсан. Хоёр талдаа гартаа авсан. Энэ ардчилсан намын нэр тамганы ард өнөөдрийн бий болгосон статусныхаа ард нуугдаад яаж энэ нэр тамгыг нэг хэдэн төгрөг хүргээд үн хүргээд арилжчих уу? Ингэж хүлээж суухаа болио. Ан энэнийг дэмжиж суухаа болио л доо. Би энэнийг хэлэх гэсэн. Тэгээ ерөөсөө тэ одоо эрдэнэсийн үндэсний бодлогын хорооны гишүүдийн дунд ороо суу. Юу вэ энэ би энэ дэр засуулж аваад ганцаараа суу. Хурал руу хүртэл ороо та нарын дунд ороо суух чадлагүй л биш. Хурал байтугай гараад энэ тухай ярих нүүргүй байна. Мэдэрч байгаас. Мэдэрч байгаа хой. Бүгд харж байгаа шүү дээ. Одоо болсон. Одоо болсон. Энэ дотроо ороод нэр нүрээ харуулад ингээд яр. Энэ үйл ажиллагааг цаашаа мандаад оролцоод аваад яв. Ажил хийгдэж байгаа юу? Та нар л орохгүй байгаа болохоос зарим нь ороо явж байгаа. Та нар харал та нөгөө талаас нь тэр шижир мөг жаргал гээд энд байгаа одоо та нарыг төлөөлөөд тэр өнөр баяр тэр эрдэнэ бүрэн гээд баяр цогт гээд бүр тэр бүх юмаа мартаад яаж энэ намаа нэгтгэх вэ гэж яриа явж шээ.